За баярлалаа. Энэ хөөгтэй мөнгийг ялгарлалгүй олохыг зорж байгаа нь бол зөв гэж ингэж ойлгож байна оо. Тэгээд төсөвийн орлого хангалтгүй байсан учраас за зорилттой бүлгийн хөөгтүүд олох шийдвэрийг шийдвэрлэлийг засгийн газраас өргөн барьж тэгээд улсын хурл тэрийг дэмжсэн. Хөөгтэй мөнгөтэй холбоотой ямар нэгэн өөрчлөлтийг засгийн газрын хууль одоо өргөн барьсан төсөлд бид бол оруулаагүй яг засгийн газрын төслөөр явсан гэдгийг тэмдэглэж хэлмээр байна. Тэгээ энэ тогтоолын энэ төслийг батлаад төсөв яг одоохондоо бол заавал тодтол хийх шаардлага байхгүй. Тэр нь яаж вэ гэхээр хүүхдийн мөнгөний доногдох нийт дүнг бууруулсан байсан. 144 дирхэм төгрөгөөр бид засгийн газрын саналаар нь баталсан. За одоо л хүүхдийн мөнгө ялгаргүй өгч явж байгаад тэгээд тодорхой төвшөнд төсвийн тухай хуульд заасны дагуу төсвийн тухай хууль заасны дагуу орлого зарлага нь төсвийн татгал хийх нөхцөл бүрдээд ирэхээр төсвийн татгалыг хийгээж явах боломжтой. Өөрөөр хэлбэл одоо ямар өөрчлөлт орж ийн вэ гэхээр хүүхдээ ялгаргүй өгье. За тэр 100 батлагдсан 144 дирхэм төгрөг байгаа. Тэрнээсээ өгөөд явжээ гэж. Ийм байдлаар явах боломжтой юм а гэдэг. Нэгдүгээр хэлмээр байна. А яг тэрийн засгийн газар шийдэж ав. За, дэгэрээ явь. Хөр датр гүшэнэ. За, хоёу гүшүү гэж. За, би саналаа хэлж байна. Би саналаа хэлж байна. Чи одоо адилхан саналаа хэлэх хэрэгтэй үсттэй. За, дараагийн асуудал нь за ярэ. Хүүхдийн мөнгө халамжийн бодлого биш гэд Дэмрэл дарга яг маш сайн хэллээ. Үнэхээр хүн ам зүйн бодлого. Өнөөдөр энэ хөвгөлтэй орнууд жишээлбэл цэцэрлэгийн ховсох зардал. Нэг хүүхдэд өгж байгаа ховсох зардал. Яг хоёр дахь хүүхдэр нэмээд өгдөг, гурав дахь хүүхдэр нэмээд өгдөг, дөрөв дахь хүүхдэр нэмээд өгдөг. Ер нь бол цалин тэтгэврээс босад одоо энэ халамжийн бодлого ч юм уу тусламж гэдэг юм уу энэ хүүхдийг дэмжих энэ бодлого л босронгүй болгоод бусдынхаа бол аль болохоор хойш нь тавиад ингэж явах шаардлагатай болов уу гэж ингэж бодож байгаа. Одоо сонгуулийн ойрт ч гэн сонгуулийн тухай хуулиа сая батллаа. Биднүү чинь нөгөө хашсан зүйл байгаа шүү дээ. Сонгуулаар бэлэн мөнгө авахгүй гэд тэгээд одоо энд ирэх барьж байгаа за олон гц хөнх байгаа бүхэл намууд бид эдийн засгийн сайн үед 2.5 их найд төгрөг юу 1.7 тэрэм доллар тараага тавьдсан. За олсноос илүү тарааж ирсэн. Бөр сүулдээ зээлж аваа тараацсан. Ихэнх нь гадагшаа импортод гарсан юм байдалтай байгаа шүү дээ. Тийм учраас ерөөсөө энэ хүүхдэд дэмжих, хүн амаа өсгөх энэ дээрээ гол бодлого хийгээд явъя гэдэг. Ийм л байр суурьтай байна. Одоо энэ улсын хурлын тогтоол өөрчлөлт оруулад тэр 16 оны төсвийн тухай хуулиар батлагдсан тэр хүрээндээ хүүхдийнхаа мөнгөийг өгч явж байгаад төсвийн тухай хууль заасан нөхцөл тэртээ дөрвөн 4 сар ч юм уу 5 сард тийм нөхцөл байдал үрдэн тэр үед нь төсвийн тодглоо хийгээж явах боломжтой гэж ингэж хэлэх байна. Дараагийн асуудал нь бол ер нь бид бол хүүхдийн мөнгөтэй холбоотой засгийн газрын саналд бол улсын хурал бол ямар нэгэн өөрчлөлт оруулаагүй яг тэр хуулиураар нь батлж ирсэн гэдгийг тэмдэглэж хэлмээр байна. За ямар ч тохиолдолд төсвийн алдагдал бол нэмэгдэх ёсгүй. 16 оны батлагдсан 3.4% биш үү? Тэр хүрээндээ явах хэрэгтэй. Энэ бол одоо ховын хөвшилтэй ч гадаа дотоодын хөрөнгө оруулагч гэсэн амлсан амлалт батлсан тийм төсвийг батлсан тэрийгэ барьж явах хэрэгтэй гэсэн юм байр суурьтай байна.